Жил болгон бид нэг гэмтрээс урьдчилан сэргийлэх ажлууд хийдэг. За энэ жилийн хамгийн гол онцлог бол бид ерөөсөө богино дунд урт хугацаанд хэрхэн нийслэлийн зөвлөл ажиллах ёстой дүүргүүд яаж гэмтрээс зөрчилөөс урьдчилан сэргийлэх боломжтой вэ гэдэг бодлоготой боллоо. Энэ бодлоготой тулгуурлаад бид төлөвлөгөөгөө боловсруулж 9 дүүрэгтэй хамтарч гаргал. Энэ төлөвлөгөөгөө аль гэмтрэг хамгийн их гарч байгаа. Энэ гэмтрийг хэдэн өөр бууруулах уу гэдэг зорилттой тавьсан. Тухайлбал залилах гэмтрэг. Улаанбаатар хотод хамгийн их булгаалах гэмтрэг. Тэрний дараа одоо хүний эрүүл мэндийн эсрэг гэмтрэг. За түүний дараа одоо гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн хүчирхийлэл гэх мэтчлэн юм. Тэр эдгээр төрлийн гэмтрэгүүдийг бид 15%-аар бууруулна гэдэг том зорилтыг анх удаага тавьж байгаа бас нэг онцлог. За түүний дараа 15%-аар бууруулна гэдэг бол тийм амар зүйл биш. Энэ 35 жилийн хугацаанд байнга өссөн. Тэгвэл энэ жил бид нар буулгахын тулд ямар агуулга гаргаж ийнэг вэ? Байгууллагууд хамтарч ажиллах хэрэгтэй. Ганцхан байгууллага энэ гэмтрийн хойноос явж болохгүй. Энэ зөвлөлийн гишүүн байгууллагууд бүгд нэгдчихэж нэг зорилгын төлөө явна, нэг том төсөл боловсруул. За жишээлбэл Харт аймагтай тэмцэнэ. Тэгвэл энэний эсрэг Харт аймагтай тэмцэх хэлцэж байна. Гэтэл тэр чинь оруулж ирдэг гайлын байгууллага хяналт тавьдаг. Үүнд нь төрийн шугамар одоо хяналт тавьдаг прокурорын байгууллага байна. Энэ гайлын одоо орж ирж байгаа зүйлүүдийг үнэрч нохой ашиглаж одоо шалгадаг, нэвтрүүлдэггүй байх, илрүүлдэг энэ одоо байгууллага байна. За дээр нь боловсролын байгууллага. Энэ боловсролын байгууллагууд нь энэ хэрэгэлдэг эм тариа хэрэгэлдэг Харт аймагт донцсон энэ хүүхдүүдийн эцэг их асран хамгаалагчид нь соён гэгэрүүлэх ажлыг хийх замаар бид нар энэ Харт аймагтаа тэмцэнэ гэдэг том зорилго тавьчихна. Тэгэхээр энэ бол бид нар одоо хамтарч ажиллаж ээж энэ 15%-аар бууруулна гэдэг л энэ том зорилго тавьж ажилласан. Энэ жилийн одоо бидний хувьд бол хамгийн том дэвшилтэд алхам байна уу гэж ингэж харлаа. Гэхдээ ерөөсөө бид нар хамгийн түрүүнд нийгэмд өнөөдөр толгомдож байгаа зүйл юу вэ гэдгийг бодох хэрэгтэй. Мэдээж залилах гэмтрэг, захим залилангийн асуудал бол Улаанбаатар хотод нийт шаардлагатай байгаа асуудал мөн үгүй мөн. Нийт гэмтрийн 30% эзэлж. Өнгөрсөн жилээс 30%-аар өссөн байна. За дээр нь захим залилангийн хэсэг 70% одоо оногдчихэв. Тэгэхээр бидний ажиллах объем бол байцыг бол ерөөсөө захим залилан. Гэхдээ нийгэмд өнөөдөр хамгийн том асуудал тулгамж байгаа зүйл юу вэ гэхээр гэр бүлийн хүчирхийлэл. Чимээгүй хаалганы цаана байгаа тэр одоо бэлгийн болон бусад одоо сэтгэл зүйн дарамтууд тэр энийг бид нар нээж илрүүлэх чиглэлээр онцгой анхаарч ажиллахаар төлөвлөгөө боловсруулж тавьж байгаа. Дээр нь хүүхдийн хүчирхийлэл, бэлгийн хүчирхийлэл үүдэж байгаа. Хүүхдийг бусдаар одоо үеийнгийн дээрлэхэлд явуулдаг. Энэ одоо ажлууд руу бид одоо гол ажлуудаа тавина гэж ингэ зорилго тавьж. Хамгийн чухал зүйл бол бид нар ингэ төлөвлөгөө баталцдаг. Тэгээ ажил хийсэн болгоо тайлбарчдаг. Ингэж явж болохгүй. Одоо бол бид яах ёстой вэ гэхээр энэ гишүүн байгууллагууд нэгдэж байгаа юм бол тайлангаас хар бүр нэгтгэж явнаа. Энэ Харт аймагтай тэмцэхэд 5 сая төгрөг зарцуулсан бол хэдэн хувиар энэ одоо буурах үйл ажиллагаанд идэвхтэй оролцсон юм бэ? Буурсан юм уу, буураагүй? Буураагүй бол яагаад? За буурсан бол дараа нь бид нар аль үйл ажиллагаараа явах ёстой бэ гэдгийг хэдэн төгрөг нэмж оруулах вэ гэдгийг хүртэл бид нар тооцоолох ёстой. А буурахгүй байгаа бол энэ үйл ажиллагаа тэгвэл бодиттой явж чадах юм уу, чадахгүй. Чадахгүй бол бид нар өөр ямар арга хэмжээг санаачилж хийж хэрэгжүүлэх ёстой бэ гэдэг ийм л одоо зүйлүүдийг ярьж байгаа. Энэ бол хариуцлагын асуудал хамгийн чухал. Хэрвээ энэ ажил хэрэгжиж чадахгүй бол шууд чулуухан хэлэхэд энэ нийслэлийн зөвлөл байх ёстой мó байх ёсгүй мó гэдэг асуудлыг бид нар хүртэл ярих ёстой.